За им асууд микрофонда хэл нэмж. За би нэг хоёр асуулт асууя. Энэ хүн сүдэй аж ахуй яам байгаль орчин аялал жуулчдын ямар аль алин дээр нь хязгаарлалтаа дүгэлт гаргасан байл даа. Хязгаарлалтаа гэдэг чинь одоо хангалттай бишлэл гэсэн үг. Тийм ээ. Ялангуяа энэ аудитын газрыг би бас гайх чинь. Энэ хөдөө аж ахуй санг одоо 20 он, 21 он хоёулангийн шалгаагүй гэж байна. Ер нь хөдөө аж ахуй сан дэмжих сан гэдэг бол мал хамгаалах сан, тариалан дэмжих сан нийлүүлээд хамгийн том сан болсон шүү дээ. Тэгээ энэ мөнгө эргэлт бол одоо энэ яамны харьяанд хамгийн өндөр байгаа. Ийм сан одоо санхүүгийн бүрдэл байхгүй гэсэн шалтгаанаар одоо шалгаагүй гэж яхи. 2 жил дараалан би энийг гайх чинь. Та нар шалах үүрэгтэй шүү дээ. Тэгээд нэг захирлын соль гэсэн чиглэл өгсөн ингээд сууж яхи. Энийг хэн шалгах юм? Ингээд богшуулаад байвал яамнаас асууя. Хүн сүдэй чонгод яамнаас. Энэ хөдөө аж ахуй сангийн өөр зөвлөл нь ямар хуу байна? 21 онд 20 оноос нэмэгдсэн үү буурсан үү? Үүнийг асууя. Ер нь тэг корпорацийн асуудал болсон яригдж байсан бүтцийн өөрчлөлт. Гэхдээ энэ корпорац ер нь хэрвээ корпорац болвол эн чинь одоо бие даасан үйл ажиллагаа явуулна шүү дээ. Энэ бол бас маш эрсдэлтэй байхгүй юу? Одоо энэ хүнсний хангамж аюулгүй байдлын тухай энэ тогтоол гарсан зарим арга хэмжээний тухай авах. Үүгээр бол хөдөө аж ахуйн дэмжих сан гэдгээр явж байгаа. Ер нь тэгээд хүнс хөдөө аж ахуй яам дэмжих сангаараа явах гээд байна уу? Карпазаар явах гээд байна уу? Энэ тайлан байлгаа энэ төр шалгуулахад юу нь болохгүй байгаа юм? Тийм 100 задгаа 60 гарах юм уу? Санхүүгийн тайлан. Энэ талаар хариулач. За аудит итгэлээр хариулчих. 7 номер. За үндэсний аудиттай газар Наран Чимэг болорчлон даргаа асуултанд хариулъя. За хөдөө аж ахуйг дэмжих засгийн газрын тусгай санг аудит шалгаагүй биш шалгасан. За шалгалтын явцад нэгтлэн бодох бүртгэлийн програмын мэдээллүүд дутуу, зээлдэгчийн овог нэр, регистрийн зугаар, зээлийн зүн зөрүүтэй, эзэн холбогдогч нь тодорхойгүй, аудит дүгнэлт өгөхөд боломжгүй шалгаад аудитын байгууллага дүгнэлт өгөх боломжгүй байна гэд хууль гэнэлтийн байгууллага дээр нилээдгүй асуудал нь бас шалгагдаж байгаа. Тийм учраас аудит бол одоо тодорхой дүгнэлтийг бол өгөх боломжгүй байна гэдэг энэ асуудлаар татгалцсан дүгнэлтийг өгсөн байгаа. За эдний дээр бол өмнө нь одоо дотоод хяналтаа сайжруулах, санхүү бүртгэлийн асуудлаа шийдвэрлэх нэгэнт аудит татгалцсан тохиолдолд бол тухайн салбар өөрөө дотоод хяналтаа оруулаад тайлан балансын зөв болгоод аудитын байгууллагад үнэн зөв баланс эрүүлж бид одоо гаргасан балансыг одоо хэрэглэгч энэ тухайн одоо санхүүгийн тайлан хэрэглэгчдэд үнэн зөв гэдэг дээр аудит баталгааж гаргаж өгдөг учраас тэн дээр байгаа том мэдээллүүдээр аудитын байгууллага ямар нэгэн дүгнэлт гаргах боломжгүй учраас бид татгалцсан. За тэр дэмжих сан дээр байгаа зөрчлүүдэд аудитын байгууллага албан шаардлага өгсөн ганц хаал гэсэн албан шаардлага биш, бусад байгаа одоо зөрчилтэй асуудлууд дээр албан шаардлагыг хөдөө аж ахуйн сайдд хөрвүүлсэн байгаа. 20 он дүгнэлт өгөөгүй, 21 он дүгнэлт өгөөгүй чинь мөнгө төөрөг хөдөө аж ахуй яам дотор хамгийн их хэрэгэлдэх сан штэ. Энэ дээр тэгээд одоо тодорхой хэмжээнд дүгнэлт өгөх ёстой байхгүй та нар? Жил болгон төсвийн тухай хуулийн цагдаа хугацаанд тусгай сангийн аудитын дүгнэлтийг 3-р сарын 20-нд төрийн аудитын байгууллага гаргах ёстой. Төрийн аудитын байгууллагт одоо тайлан балансаа гаргаж ирүүлэх ёстой. Хөдөө аж ахуйг дэмжих сангаас ирүүлж байгаа тайлан бол одоо шаардлага хангаагүй юм тайлан байсан. Жил болгон энэ жил хийсэн. Энэ жил хийгээд манайх 4 дүгнэлт өгдөг. Нэг дүгнэлт нь аудит одоо дүгнэлт өгөхөөс татгалцсан ийм дүгнэлт өгсөн байна. 2019 онд бол хязгаарлалтаа санал дүгнэлт өгсөн. 20 онд татгалцсан, 21 онд татгалцсан.
дүгнэлт өхөл ёстой байхгүй. Санал дүгнэлт өхөөс татгалцсан гэдэг тийм дүгнэлтийг өгч байгаа. За хөдөө аж ахуйн яам хариулъя. Хүн сүд аж ахуйн хөнгүүлдэр яамны. Нэг номер. Наран чимэг. За хөдөө аж ахуйн дэмжигсэн 2019 онд бол үндэсний аудитын газраас бол зөрчилдөхгүй санал дүгнэлт авч ирсэн. За 2020 онд бол үндэсний аудитын газар дүнэлт өгөхөс татгалцсан. За түүний дагуу бол удирдах албан тушаалтан гэд нэрийг нь бол бид нар аудитын хуулийн дагуу ажлаас нь чөлөөлөөд сангийн яам, дотоод аудит, хян шинжилгээ үнэлгээний газар хоёр хамтарсан шалгалтыг бол сандар хийсэн. За хийсэн дотоод аудитын шалгалтын тайланг засгийн газраар танилцуулаад бид нар хууль хяналтын байгууллага руу шилжүүлэхийг шилжүүлээ. За өр авлага барагдуулах зөвлөмж эднэрээгээ бол сандаа хөргүүлж ингэж ажилласан байгаа. За мөн ингээд 21 оных төр бол хууль хяналтын байгууллага дээр бас шалгагдчихж байгаа. Санхүүгийн бичиг баримт эднэр бас хуулийн хяналтын байгууллага руу шилцэндээ олбогдуулаад ингээд санхүүгийн тайлангийн үлдэглэлийг нотлох боломжгүй маа гэдэг байдлаар бол бас үндэсний аудитын газар бас тодорхой нэг хэсэгт бас юм дүгнэлт өгсөн. За хөдөө аж ахуйн дэмжих сангийн авлагын талаар танилцуулах юм бол 21 оны 12 сарын 31-ний байдлаар 216.8 тэрбум төгрөгийн авлагатай. За өмнөх оноос бол 16.3 тэрбум төгрөгөөр авлага буурсан байна. За өр төлбөрийн хувьд бол хөдөө аж ахуйн дэмжих сан 21 оны жилийн эцсийн байдлаар 390.9 тэрбум төгрөгийн өглөгтэй. За 16.8 тэрбум төгрөгөөр өссөн. За энэ өсөлтөнд юу нөлөөсөн бэ гэхээр Белорус улсын нөгөө техник тусалцааны хөнгөлтэй зээл авсантай холбогдуулаад бол засгийн газар төлөх өрийн хэмжээгээр бас нэмэгдсэн байгаа. Гурван зуун 390.9 тэрбумын өрөг 216.8 тэрбумын авлагатай. Тэг өрөөс авлагаасаа өрн 100 гаруй тэрбум, бараг 200 тэрбумаар илүү байл л да. Тэг энэ байгууллага та нар бол нөгөө бүтцийн өөрчлөлт хийх нэг чиглэл одоо байнгын хороо их хурдаас өгсөн байгаа шүү дээ. Тэгээ карпас болгосон ч юм байхгүй одоо сан гэдгээр л явж байгаа. Тэгээд та нарт нэршил үцсийн өөрчлөлт талаар ямар хөө бодолтой цааш яаж арах юм жаах. За. Засгийн газрын тогтоолоор бол хөдөө аж ахуйн корпорац төрийн эмчийн хязгаарлагдмал хариуцлагатай компаниг бол албан ёсоор байгуулсан байгаа. А хөдөө аж ахуйн дэмжих сангийн хувьд бол засгийн газрын тусгай сангийн тухай хуулиар бол хөдөө аж ахуйн дэмжих сан бол тусгай сангийн хуулиар санг татан буулгаж одоо өөрчлөх ийм үүрэгтэй учраас засгийн газраар бол засгийн газрын тусгай сангийн хууль бол дэмжигдсэн одоо удахгүй улсын их хурлалт бол өргөн барихаар бол ингээ бэлэн болцсон байгаа.